Сайн мэдхэн үү? Ока бэн. Та бүхэнтэйгээ Окатайхан солонгос хэл сурцгаая. Цагшин хичээлээр явуулж байгаадаа баяртай байна. За өнөөдрийн хувьд бүгдээрээ их сонирхолтой сэдвийн талаар ярилцах болно. Юу гэхээр солонгосын зүрц зүгийг сурах болно. За солонгост бас манай Монголтай адилхан дээр үеэсээ уламжлан авсан зүрц зүгнүүд их байдаг. За өнөөдрийн хувьд бол бид бүхэн хоёр ойролцоо утгатай зүрц зүгийг сурах болно. Зүрц зүгийг сурсанаар ямар ашиг тустай байх вэ гэхээр та бүхэн солонгос хэлний төвшин тогтоох шалгалт буюу топкийн шалгалтыг өгөхөд илүү их тус нэмэр болох болно. Мөн сонин сэтгүүл илүү хэцүү агуулгатай зүйлсийг ойлгоход бас дөхөн болно. За ингээд бүгдээрээ өнөөдрийн зүрц зүг рүүгээ гарцгаая. За өнөөдрийн үзэх сувдаан буюу зүрц зүг нь үнэн чонги исоя канн чонги итта. Үнэн чонги исоя канн чонги итта. За юу гэсэн утгатай юм болоо гэж та бүхэн бас бодоод үзээрэй. Уда гэхэр ирэх, када гэхэр явах, тийм ээ? Тэгэхээр үнэн чонги исоя канн чонги итта гэдэг нь та хин нэгэнд сайн хандсанаар тэр хүн ч ихсэндээ танд сайн хандах болно. За хэрвээ Монголынхоо зүрц зүгтээ харьцуулж үзэх юм бол санаа зүг бол заяа зүг гэсэн зүрц зүгтээ бас зүйлцүүлж болох юм. За харин ойролцоо утгатай зүрц зүг нь юу вэ гэхээр канн мари куая үнэн мари купта. Канн мари куая үнэн мари купта. За юу гэсэн утгатай бол мэдээж ойролцоо утгатай гэд хэлчихсэн учраас та бүхэн бас ерөнхийдөө утгыг нь ойлгож байгаах. Када гэхэр явах, уда гэхэр ирэх. Бал. Бал. За өөр өөр утгатай байдаг боловч энэ удааг энэхүү өгүүлбэрт бол үг гэсэн утгаар орсон байгаа. Тэгэхээр таны хэлж байгаа үг куая гоё сайхан байх юм бол танд ирж байгаа тийм ээ хүмүүсийн танд хэлж байгаа үг ч гэсэндэ гой сайхан байх болно гэсэн утгатай. Өөрөөр хэлэх юм бол та хин нэгэнд сайн хандсанаар бусад хүмүүс ч гэсэндэ эргээд танд сайн хандах болно. Танд тэр хүмүүсийн хандсны тус тийм ээ нэг л өдөр гарах болно гэсэн утгыг илэрхийлж байгаа юм шүү. За ингээд бүгдээрээ дараагийн сонирхолтой бичлэгээрээ уулзтлаа төр баяртай. Та бүхэн хэрвээ энэ зүрц зүгтээ адилхан утгатай, төстэй утгатай хэллэгийг мэддэг бол энэхүү бичлэгийн доор комментаар үлдээгээрэй. Баяртай.